2021 онд дэлхийг хамарсан цар тахлын нөлөөгөөр бидний хийдэг энгийн зүйлс хувьсан өөрчлөгдөж байна. Энэхүү орчин нөхцөл дасан зохицох зорилгоор өндөр гүйцэтгэл бүхий байгууллагыг бий болгохоор бид зорж байгаа билээ. За баг ихнийхээ зүгээр авчлаа дөө. Хоёр дахь нь бүр аймсан. онд дэлхийг хамарсан цар тахлын нөлөөгөөр бидний хийдэг энгийн зүйлс хувьсан өөрчлөгдөж байна. Энэхүү орчин нөхцөлд өндөр гүйцэтгэл бүхий байгууллагыг бий болгохоор бид зорин ажиллаж байгаа билээ. Болцсноо. 2021 онд дэлхийг хамарсан цар тахлын нөлөөгөөр бидний хийдэг энгийн зүйлс хувьсан өөрчлөгдөж байна. Энэхүү нөхцөл байдалд өндөр гүйцэтгэл бүхий байгууллагыг бий болгохоор бид зорж байгаа билээ. Болсноо. За танилцуулгын өмнө дурдсанчлан дэлхийд дахинд тулгараад байгаа энэхүү цар тахлыг бүгдээрээ даван туулахын тулд байгууллагада зөв соёл, стратегтэй уялдсан соёлыг бий болгох, түүнийг дэмжих хүмүүсийг хүн байгаа лөө. Соёл, өндөр бүтээмж гүйцэтгэлтэй хүн, оновчтой инновацлог бизнес модель, процессыг энэ зорилгод хүрэхийн тулд бид нар байгууллагын стратегид За. Ингэж осголоо жоохоо. За танилцуулгын өмнө дурдсан. Яаж вэ? Энийг ингэчихүү жоохоо. Намайг дайлих гэсэн үстэй. За танилцуулгын өмнө дурдсанчлан байгууллагыг дэлхийд дахин тулгараад байгаа цар тахлыг амжилттай даван гарах стратегийн зорилтыг дэмжихийн тулд бид нар өндөр гүйцэтгэл бүхий байгууллага тэргүүлэх шингэлэлийг сонгон ажиллаж байгаа билээ. Өндөр гүйцэтгэл бүхий байгууллагыг бий болгоход байгууллагын соёл, өндөр бүтээмж бүхий хүн, зөв оновчтой байгууллагын дизайн, инновацийг нэвтрүүлсэх маш өндөр ач холбогдолтой. Юу болж байна? За. Одоо энэ уриал дуусгах хэрэгтэй юу? Манайхаа уриалаа дуусгач уу? Өндөр ач холбогдолтой тимийн тулд гэдэг юм явах хэрэгтэй. Тимээс гэлж эхэлч үү? Тэгээд юугаар өгөөд тайлбарлах гэсэн шүү дээ. Нэг тайлбарлах юу вэ? Өндөр ач холбогдолтой ингэснээрээ бид өндөр гүйцэтгэх бүхий байгууллагыг зохистой бий болгож байна. Би одоо ингэж хэлдэг юм уурсаад байгаа байхгүй юу? Closing. Би одоо уриалж дуусгах хэрэгтэй шүү дээ. Уриалах хэрэгтэй тий? Энэ дөрвийг тусснаар тий. За энэхүү дөрвөн хүчин зүйлийг өдөр тутмынхаа ажил хөдөлмөрт суулгаснараа бид бүтээмжтэй, үр ашигтай, хариуцлагатай бизнесийг За энэ дөрөв ач холбогдолтой гэж хэлсэн. Тэгээд нөгөө нэг дэлхийд гарах нөгөө нэг Дэх дурдсан дөрвөн бүртгэл хэсгийг цогцлооснороо бидний дэлхийд гарах алхмын суурь болох юм аа. Яг тэрийг олчлаа тий. За. Тий. Тий харин гоё өмнөдөө төсгөлтэй юм байна. өндөр гүйцэтгэх байгууллагын төсөлийг хийж. Юу шүү. Энд цэцгээд байна. Төсөл юу? Төсөл наадсан юм байна.
дээрх дөрвөн чиглэлээр санаачлан хэрэгжүүлж буй төслүүдэд амжилттай хэрэгжүүлснээрээ бид өндөр гүйцэтгэлтэй байгууллага болох юм аа. Болцсон уу? Төгсгөл гэхээр нэг тийм ганц зүгээр. Болно гэдэгт бид итгэл. За анхаар. Явлаа. 2000 онд дээрх дөрвөн чиглэлийн хүрээнд хэрэгжүүлж буй төслүүдэд бид амжилттай хийж чадвал өндөр гүйцэтгэлтэй компани болно гэдэгт бид итгэлтэй байна. Түг агшаа харж. Хаашаа ингэж үү? Өдөртлөө барь агшаа төгсчээ. За анхаар. Явлаа. 2021 онд дээрх дөрвөн чиглэлийг тийм үү? Харахгүй юу за. Би нөгөө нэг юмаа яаж гарч байгааг мэдэхгүй болохоор. За. За бүгд байж. За хангад хөө. За анхаар. Явлаа. 2021 онд за. Оо юу лээ энэ. Цаараа. Агшаа харцсан байж уусан зүгээр биш үү? За тэгээ. Агшаа харчих гээд байна шүү. За. За анхаар. Явлаа. 2021 онд дээрх дөрвөн чиглэлээр төслүүдэд амжилттай хэрэгжүүлснээрээ бид өндөр гүйцэтгэл бүхий байгууллага болох болно гэдэг. За одоо та явч. За. Хэд дарах юм бэ? Дөрөв дарах юм бэ те? Йоо ямар. жоохон удаж байгаа над чинь нэг нэгээрээ. Аа. За явлаа. 2021 онд дээрх дөрвөн чиглэлийн хүрээнд хийгдэж буй төслүүдэд амжилттай хэрэгжүүлснээрээ өндөр гүйцэтгэл бүхий байгууллага болно гэдэгт бид итгэлтэй байна. Болцсон уу? Танилцуулгын өмнө гүйцэтгэх захиралд урьдчилан дэлхийд бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх цар тахлын үед амжилттай даван туулахын тулд байгууллагын оновчтой соёл, за түүний дэмжсэн өндөр бүтээмж бүхий хүн, оновчтой дизайн, за инновацлог бизнес модель ач холбогдол өндөр юм аа. Эдгээр за одоо за хоёр дахь яг явчих дөхөө. Эхнийх нь болцоо. Хаашаа эргээд Одоо хоошоо эргээд. За бид. За анхаар. За явлаа. 2021 онд санаачлан хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрөөр бид амжилттай хэрэгжүүлснээрээ өндөр гүйцэтгэл бүхий байгууллагыг бий болгоно гэдэгт бид итгэж байна. За гэлжихгүй мө. За 2021 оноос санаачлан хэрэгжүүлж байгаа төсөл. За Сох энэ яригийн сонсолтоо. Анхаар. За. 2021 онд санаачлан хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрөөр бид амжилттай хэрэгжүүлснээрээ өндөр гүйцэтгэл бүхий. За. Анхаар. За. 2021 онд санаачлан хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрөөр бид амжилттай хэрэгжүүлснээрээ өндөр гүйцэтгэл бүхий байгууллага бий болгоно гэдэгт бид итгэж байна.